Засгийн газрын одоо хурлаас хэд хэдэн одоо шийдвэрээр Багануурын уурхайг түшгэлж энэ үйлдвэр технологийн парк байгуулах ийм шийдвэр гарсан. Тэгээ Багануурын уурхайн давуу тал, манай компани давуу талын хувьд бол за нэгдүгээрт байгалийн нөөц байна. Биднэрт бол 773 сая тонн нүүрсний нөөц байна. За мөн дээр нь дэд бүтэц байна. Төмөр зам, авто зам, за цахилгаан эрчим хүч, за дулааны одоо найдвартай ийм одоо сүлжээ их үүсвэрүүд байна. За мөн одоо усны их үүсвэр байна. Гол нь энэ үйлдвэр байгуулахад хамгийн чухал зүйл бол ус байдаг. За манай уурхайд бол давуу тал бол жилд бид бүхэн бол 5.5 сая шометр ус шүүрүүлж байгаа. Энэ усаа зүгээр одоо шүүрүүлээд ингээ орхих биш. Энийгээ одоо үйлдвэртээ ашиглах ийм боломжтой гэж ингэж үзэж байгаа. За мэдээж хэрэг энэ дагуул хот бас хүн суурших боломжтой, шинээр одоо хүмүүс ирж ажиллаж амьдрахад бол хамгийн таатай гэж үзэж байгаа. За мэдээж хэрэг байршлын хувьд бол бид бүхэн Улаанбаатар хот болоод Монгол улсын одоо хүн амын одоо гол суурьшлын бүсэд бол хамгийн ойрхон том уурхай гэдгээрээ давуу тал гэж үзэж байгаамаа. Эрдэнэс үйлдвэрлэлийн технологийн парк.